Яа. Манай найз өдөрт болж байгаа. Манай найз өндөг тослоо өндөг байхгүй юу? Энэ одоо ээж чи. Энэ тосгүй. Том ах буугаа эсрэг талын жолоочийг зүгээрээс хэрэгсэн. Машины хувьд бол зүгээр Тэр чинь баф үзээд яах вэ? Яаж болох вэ? Тэр гэмэрнээс их гэж. Тэр том босс тэгж амархан алах боломжгүй байх үү? Тэр хоёр нэлээн л зодолдож том ах ч түүнийг нэг зоогоод амжихгүй алуурчин цутгаасаар орохгүй болон түүний машин Манай найз аим үнсэн болгоо төөд хамаагүй чи. Түүний хүмүүс шууд л нөгөө бүлгэмийнхэн л ингэсэн байж таараа гэж сэрдэн өшөө авахаар дайрна. Энэ үед алуурчин өөрийнхөө шархнуудыг цэвэрлэж боож эмчилнэ. Хүн алах гээд чадаагүйдээ шалах нь ойр байгаа тосон руу орон шууд л таарсан хүнээ алж болох юм. Өөр нэг хүн алахгүй бол нойр нь хүрдэггүй болчихсон мó яасан. Том ах сэрэн баруун гартаа хэн өөрлөн дайрсан талаар өмнөдөө мэдэх юм алга. Гэхдээ Марктай холбоотой хүн шиг санагдаагүй гэж хэлэн түүний машиныг дүрслэн эхлээд хайхыг тушаана. Тэзо гэрэн мэдүүлэг авах гэсэн ч том ахын толгойлогч юу гээл цагдаад ингэсэн тэгсэн гэд унжаа сууж байхад юу ч болоогүй зүгээр явуулна. Тэзо гарч ирэн түүний машиныг харахад яг адилхан араас нь машин орсон байх ба түүний таамаг улам л тодорхой. Аа, дууслаа. Тэр хулигнаас мэдүүлэг авах хэрэгтэй. Яагаад гэвэл тэр улайрчны царай Манай найз галз болгоод тостой өндөг гэж дууслаа манайхаа. хэнийг ч алахгүй алах гэж дайрдаг ямар л мангар нь айх айдасгүй тэр том босс руу дайрах вэ гээд Би галз болгоод тосгүй өндөг гэж дууслаа. За дараа бичлэг.